Окей. Гитар амархан сурах арга байвал бичлэг хийгээд оруулж өгөөч гэсэн хүсэлт хэд хэд өнөөс ирсэн. Гитар амархан сурах арга байна. Ямар тааш таны гитар сурах гэж байна гэсэн өмнөө тавьсан зорилго чинь үнэхээр таалагдчих байна. Зүгээр сухаар зүлгэж суу гэж үг байгаа те. Ер нь хэрэгтэй хэрэггүй юм цагаа урж яхаар нэг ч гэсэн юм сураад ав. Гитар байхгүй би яаж гитар тоолох гэж юу? Энэ гитар 50,000 төгрөний үнэтэй гитар юм. Та хэрэгтэй хэрэггүй юмд урж байгаа мөнгөө сар хадгалахад л нэг юм гитар авна. Нот сураад до ре ми фа соль, э код, джи код, би код. Аа тий гар өвдөн, нааж хүм байхгүй, дуул чадахгүй. Гэх мэт ян зүрийн шалтгааныг та нар өөрсдөө тавьж болно. Энэ бол бүгд зүгээр шалтгаан шалтгаан. Та одоо зүгээр гитар сурах гэж бодож байгаа. Шууд гитараа аваад зүгээр намайг дагаад хий. Тэгэл болов. Түгэл би та нарт ид шидийг яг одоо үзүүлье. Гитар худалдаж авах тухайн төрөлчин гитар тоглоё. Дээдлийнхаа зөвхөн 2 хуруу хөдөлгөөд та нарт маш олон дуудуулж үзүүлье. Зөвхөн энэ дээдлийн 2 хуруу л хөдөн, доодлийн 2 хуруу хөдөлгөхгүй. Аа, уучлаарай энэ нэг хараал хэлж байгаа биш шүү. Зүгээр нэг ийм ямар эвгүй юм. Зоки бид бүгд та нарт яг одоо үзүүлье. Ямар ямар дуудуулж болохыг. Би ерөөсөө та нарт сайн хараараа. Зөвхөн энэ доодлийн энэ 2 хуруу хөдөлгөхгүй. Дээдлийн энэ хоёр хурал хөдлөн. Тэгээ ямар их дуу дуулж болохыг яг одоо танарт үзүүлье. When the night has come and the land is dark and the moon is the only light we see. 이른 잠은 홉스다 인기니긴 어형 익숙 남의 실체를 등일래 얼뜸은 니밀어흥 우제구이 미니수릭 우린 이르고 쇠흥 뚱뚫라요 수디다긴 зүрх шархлуулын юунд одуудаа Өртөнчийн миний сэтгэл төлөв дар өнгийн харахад орхин ярахад доол нэгэн үйдэг чамаг сатраачин удурчин явхалхан бусын хариг буласын алаг нүтэ нэгэн охин лайра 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 Харин далав чаруа Шуамуа ган урд хуа шуа Би чамд хуарда Маши хуарда Үргэл чамда Хамта байса Ибин мачта хаар Хэрвэ сахан амдарчай үйл алгаадаш Хэрвээ сайхан амьдарч байвал алгаадаш Хэрвээ сайхан амьдарч байвал би нүгэнэ Хэрвээ сайхан амьдарч байвал алгаадаш Би чамайг хайрлаж харамлаа Би сэтгэлээ Хэзээш дахин чамайг би аруулахгүй Хосон амлалт хүсэж би зовоохгүй Харуулах бистэй хоош бин цаг хугацаа Хэсэг хилээгүй бүгдийг нь яг үнэн чээ I would you dance If I ask you to dance I would you run I can be your hero, baby I can kiss away the pain I will stand by you forever You can take my breath away But I can be your hero За окей ер нь иймэрхүү ер нь бол тэгээ зөндөө дуунууд энэ би яг санаж байгаа дуунуудаа шууд дуулаа авчлаа. Хэрэв та энэ бичлээс гараагүй яг одоо хүртэл энэ бичлэгийг үзэж байгаа бол мэдээж гитар сонирх хүсэлтэй юм болоод энэ бичлэгийг үзэж байгаа. Тэгвэл би танд саяны барилтуудыг зааж өгье. Ямар ямар барилтууд вэ гэдгийг. Миний ерөөс саяны барьсан дөрвөн барилт, саяны дуунууд явсан дөрвөн барилт бол ерөөсөө G code E C D гэдэг энэ дөрвөн барилтын дээр явсан дуунууд байгаа. За энэ чи яг
ихэнх сурж байгаа хүмүүс бол нэг хэрэггүй G code, B code, Do, Re, Mi, Fa зүгээр би танад амархнаар зааж өгье. Ягаад гэвэл та нар эхнээсээ тийм хэцүү зүйлүүдийг сураад их юм шуу сонирхолтой унах учраас та нар зүгээр эхлээд сайн 2 гараал хөдөлгөө сурчих. Яг энэ гитара аваад яг миний хийж байгаа дээрээ л тэгэл дараа л байн байн гэл өдрө болхон бэлдээл дуугаад дуулаад. Тэгэхэд та төө сонирхолтой болж эхлэн нэгдүгээр дуунуудаа дуулаад гар чинь хурцаар эхлэхээр мэдээж та бас дараахийнхаа кодыг сурах тэр өсөл чинь төрнө. Окей, окей. За тэгвэл би саяны 4 кодыг зааж өгье. За их нь хамгийн ихэнд энэ гитарын чинь одоо яг эндээс эхэлчихин тэг 1 2 3 гэдэг энэ нэг цагаан цэг байгааз. За энэ дээр за чигчийн уруучийн хамгийн доотлын хутсан дээр 6-р хутсан дээр чигчийн уруучийн хамгийн доотлох дээр дээдлэж одоо энэ гар яг энэ чигчийн өрнийхөө дээдлийн 5-р хутсан дээр дарна. Энэ 6 энэ 6 чинь хам чигчийн өрөө хамгийн 6-р хутсан дээр нь энэ нь болохоор 2-р хутсан дээр нь за ингээ энэ хоёрыг дарчлаа тийм үү. За ийм юм гарах юм байна. За тэгвэл энэ дээдлийн хуруу хайчих вэ гэхээр энэ 6-аас та юун дээрээ эн дээр очно. 1 2 3 энэ дээр энэ цэгтэй газрын дунд хурууч очно. Энэ дээр очно. Тэгвэл энэ хуруу хайчих юм бэ? Энэ хоёр л хуруу өрөөс хөдлөн штэ. Энэ чинь энэ газар луга биш, эннийхээ хажуу тал энэ дээр нь очно гэсэн үг. Сайн харагдахгүй юм магадгүй би танаар тааруулахын тулд ингэ тааруулчихъя. За энэ хоёр ийм хоёр байрал гэсэн үг. За энэ хоёрыг яаж өөрчлөх вэ бид бол танаар. Доотлын хоёр чинь энэ хоёр дээр байгаа штэ тий. За тэгвэл дээдлийн хоёр энэ хоёр дээр байгаа тийм үү? Дөрөв гарч ирүүлсэн юм. Артлын гар болохоор энийг ингээд бадчихын гэсэн үг. За тэгвэл ингээд дөрөв хуруга ингээд бадчихлаа. Ийм дугаар нь G chord. What can be your baby гэдэг зүйл чи эндээс эхэлчихсэн тий сая. За G chord. За та энэ хоёрыг дарцсан бол дараагийн chord E chord яаж өөрчлөгдөх юм бэ гэхээр энэ хоёр чинь ийшээ орж ирнэ. Энэ урууч нь энэ дээрээ голын урууч нь энэ дээрээс урууч ийшээ энэ 3-р хутсан дээр өрөөд ирсэн байгаа. Зэн дээр яаж өрсөж байгаа дахиад харуулъя. G E дахиад G E энэ хоёр зураасны гол энэ хоёр чи E chord-ын дээр орж ирж байна. Эхнийх нь болохоор дунд хуруун 3-р дээрсэн, 2-р хуруун энэ дээрсэн бол G тэгээ дараа нь E. За одоо тэгвэл дараа нь C chord руу өөрчлөлт. Энийг бас сайн хараад аваарай. C chord руу өөрчлөгдөе. C chord бас амархан зүгээр ингээл болоо. Дунд хуруун чи энэ дээрээс урууч энэ дээр доошо буугаад ирлээ. Энэ чинь яг адилхан энэ рүүгээ буугаад ирлээ. Одоо энэ G chord гэдээ яриадсан чинь л ингээд нэг доошо буугаад ирчихэж байна гэсэн үг. Окей. Энэ чинь ингээл яг адилхан тэр чигээрээ доошо буугаад ирнэ. Энэ хуруу ингэж байсан хуруу энэ хоёр дээр ингээд хай буугаад ирнэ. Энэ чинь C код болно гэсэн үг. Доотлын хоёр хуруу бол хөдлөхгүй тэр чигээрээ байж гэн. G C G C. Окей. За тэгвэл G E C. Окей, одоо тэгвэл D код руу орё. D код айгүй амархан бас. Яах вэ гэхээр дунд хуруугаа авлаа. Энд дэсэн хуруучин C дээрээс энэ хуруучин ерөөс нэг ингээл буугаад ирнэ. Болж өгвөл энэ дээдлийнхаа эрхийн уруугаар за яг энийг ихэндээ бол хийх чадахгүй бах. Энэ дээдлийнхаа энэ хуруугаар энэ дээдлийн хоёр хуцсанд барьцуул илүү гоё цэвэрхэн сонсогдтыг. Авчих юм бол жоохон иймэрхүү сонсогдно. Гэхдээ эхний хэлсэн та зүгээр дээдлийнхаа энийг ингээс дараад доотлийнхаа хуцснуудыг л дарчих. Дээдлийнхаа хоёр хуцсыг дарахгүй. За тэгвэл дахиад явлаа. G E C D. Okay, okay, okay. Do you understand? Okay. G chord, E chord, C chord, D chord. Rup gmurtla udum amdral chi bitni. Азтай уучраас. За эхний хэлжин та хоёр яг зүгээр гитар сурах гэж бодож байгаа зүгээр л барьж аваад дээдлийнхаа энэ хоёрыг энэ дээрээ тавилаа. Дээдлийнхаа хоёрыг энэ дээрээ тавилаа. Зүгээр энийг л бэлдээтэй заяа. Аа энэ цохилт бол чухал тий. Цохилтаа яаж цохих вэ гэхээр би та бүхэнд харуулъя. За ингэхэр жоо хэцүү.
Окей, окей, окей. Би нэг 2 уруугаал 1 2 3 4 хөдөлгөөс урцсан баг. Тэгээд оо чи гитар тарч чадд юм уу? Чадлгүй байт юм аа. Чаа амархан штт. Би энэ 2 уруугаа хөдөлгөөл зүгээр наадах тэр чинь зүгээр хар мянган дуу тоглож чад. Упа моштава упа верк мосо. За тэгээ эхний ялчинд энэ 2 уруугаа яг саяны 4 байрлаар хөдөлгөөс урччих. Тэгвэл би цааш цааш дэмжлэгэн дээрээ дараа дараагийнх нь байрлалтын та бүхэн зааж өгье. Тэгээ та бүхэн минь юу н дараа дараагийн минь бичлэгийг үзхийг хүсч байвал kudugachuayo subscribe and like. За тэгвэл дараа уулзлаа. Түр бай.